Сайн байцгаана уу? 50-наас 50 мэндчилж байна. 50 амьдралдаа талархаж байна цувралын маань 12 дахь бичлэг ингээд эхэлж байна. Өнөөдөр би юунд талархмаар байна вэ гэхээр бусдыгаа идэвхтэй хөдөлгөөнд уриалан дуудаж спортлог амьдарцгаая гэдэг тэр нэгэн хүмүүст баярлалаа гэж хэлмээр байна. Тэд нар маань бидний гэр бүл, хамаатан садан, найз нөхөд хэн маань ч байж болдог. Хамгийн гол нь тэд бидний нүдний өмнө өөрсдөө тий ямар өөрчлөлтөнд орж байгаагаа харуулад, тэгээд эерэг хандлагыг өөрсдөдөө бий болгоод эрч хүчтэй болоод байхаар бас их сайхан байдаг. Тэгээд тэднийгээ дагаад би ч гэсэн өөрөө сайжрах хүсэл төрдөг. Тэд нар маань одоо ууланд хамт гаръя, агаар салхинд хамт гаръя, дасгалаа хийх үү гээд дандаа энэ хөдөлгөөнтэй идэвхтэй хөдөлгөөнийг аль болох дэмжиж байдаг. Тэгэхээр та ч гэсэн амьдралдаа идэвхтэй хөдөлгөөнийг аль болох оруулаад эрүүл амьдралын хэв маягийг өөртөө хэвшүүлээрэй. Би одоогоор 7 хоногт хамгийн багадаа 2-3 удаа идэвхтэй хөдөлгөөн хийгээд байгаа. Тэгэхээр л дээ энийгээ өшөө илүү тогтмол болгоод явна гэж найдаж байна. За тэгээд идэвхтэй хөдөлгөөнийг өөрсдөдөө дадал хэвшил болгоорой. Тайван амьдралыг Монголдоо дараа уулзатлаа, баяртай.